Pano? Abel. Oh, Samano, Eruka Terry? Eruka. Eruka Mano? Eruka Jule. Eruka Jule. Aha, эрүүн билэгөө. За, бид нэслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Аа, тэгэхээр өнөө минь танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад аа, таны баяр дээр баяр нэмж манай радиогоор дамжуулан 8807 дугаартай нэг найзаас нь танд зориулаад мэдчилгээ хэлгээсэн байгаа. Аа, баярлалаа. Тий, энэ ажих нэлгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн сонсох боломжтой байна уу? За яг одоо сонсох боломжтой та гар утсаараа сонсоход болно. За тэгвэл дамжуулж өгөө танда. Юуны мэнэ хэвээр энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе. Оршлох орвоо одоо шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдрийн мэндийг чамдаа хүргэж байна. Миний найз сайхан эмсэглэлээрээ ирээдүгэ гэрэл төлж, сарвал ухаанаараа зоригтой тэмүүлж, ууж ус сэтгэлээр алдсныг энерж, уурил ертөнцийг сайхан эмсэглэлээрээ гэрэл төлж гээгүүлж яваарай. Аа, энэ амьдрал би чамтай хоочрсандаа бас үнэхээр их баяртай явдаг шүү. Чамтай хайртай шүү. Өдөр сөдрийн галхалын баярын мэндийг найзтай хүргэж байна гэд. Аа, дуучин Пэрэнлэл хавгийн дуулсан ухаангүй дурлал хэмээх сайхан дууг бас танд зориулсан байгаа ба. За, дараагийн дууг нь найзс маань асуугаад, найз маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Аа, эхлээд хоёлаа танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдъё. Энэ хооронд та сонсох дууга бодож байгаарай. За, гар утсаа битгий салгаарай та. За. Утдах газар ви харц гэж байдгийн байх. Уруудах харахгүй хайр гэж байдгийн байх.
Хүсэл мөрөдлөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай наазаа минь. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэл сайхан эмсэглэлээр гэрэлтүүлж гээгүүлж аваарай. Сайхан жамда хязгааргүй хайртай шүү гэдэг хайртай зарим бэлэгдээ 8807 дугаартай наазаас нэлгээс өнтчүүлгээг бид дөнгөж сая хүргэлээ. Зэрэг дарын бэлэгтэйг олбогдъё байна уу? За тэгэхээр хоёулын мэдчилгээ таны захиалах дараагийн дугаар үргэлжлэхэн энэ хооронд та сонсох дугаа бодож амжсан болов? Аха, найзууд. За доошныхын нэр нь хэм бэ? Аха. За найзуудын тухай дуу гэвэл маш олон дуу байдаг. Миний сайхан найзууд. За эсвэл дан найзуудын дуу гэвэл ариун сан номчим хоёрын дуулсан дуу байдсан байх. Аха, за тэгээд. Аха. За хоёул энэ дугаар сонсоод эргээд толбогдъё. Утсаа битгий салгаарай та. За. Өнөөдөр төрсөдөрөнд дохиож байгаа хайрт найз ариун бэлэгдээ нэг найзаас нэлгээс өмтчдгээ бид дөнгөж сая хүрэж дууслаа. Зэрэг толбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь нэрээ бас бичлэг болоодхийн энэ хүмүүс танд найздаа хандаад хэлэх үг байгаа болоо. Найздаа баярлалаа. За тэлгүй яг хоёр хоног нөхөрд болон таних амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Амьдрал наад шаргалаар дөөрөн ажил уулсан үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. Танаан болсон бас баярлалаа. За маш баярлалаа. Баяр та. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday.